Тэсвэр хатуужил стресс авах чадвар гэдэг зүйлийг яаж өсгөж сунгаж өшөө сайжруулж болох вэ? Энэ тухай ярилцъя. Өнөөдөр энэ кофтой бодлоо. Тэгэхээр бид нар дотор хүм болгоны дотор ийм стрессийн ийм тодорхой төвшөнтэй ирүүлэр нүүр тулах чадварын хэмжээнүүд байгаад байгаа. Одоо чинь зарим нэг хүмүүсийн айгүй бага хэмжээ. Өөрөөр хэл юу гэсэн гээсээ жоохон юм болонгоо тэрнээ стресслэр. Зарим нэг хүмүүсийн айгүй өндөр байж магадгүй. Тэдний яад нэг ихлээр маш их юм иргэн тойронд болоодсэн ч гэсэн тэдний стрессийн төвшин нь бага байж чадаад байдаг. Өөрөөр хэлбэл бидний тэр тэсвэр хатуужил буюу ийм хүнд нөхцөл буцаад реакцлах чадвараа бид нар яг л булчингаа хөгжүүлж байгаа юм шиг хөгжүүлж болдог зүйл гэдгийг мартаж болохгүй. Тийм ч болохоор бид нар яаж сурах ёстой юм гэхэлэр яг өнөөдөр би ийм жинтэй юм өргөж сурж байгаатай адилхан биеэ дасгалжуулж тэрийг ингээд хүчтэй болгохтойгоо яг адилхан өөрөө стрессийн эсрэг тэсвэр хатуужлаа ч гэсэн бид нар давтаж сайжруулж хөгжүүлж болдог зүйл байна. Ойлгомжтой яаж гэдэг нь өөрөө амьдралд удирдах чадах стрессийн нөхцлүүдэд өөрийгөө бий болгож тэр стресстэй хэрхэн тэр юм өргөж байгаа учраа олж аргаа сайжруулдгаа яг адилхан стресс рүү хариулж байгаа өөрийнхөө сэтгэл хөдлөл тэр буцаагаад хариу үйлдэлүүдэд ойлгож аргуудыг суралцаж тэгээ аяндаа яах вэ гэхээр өмнө нь 1.5-ийн хэмжээтэй стресс аа ингэдэг байсан бол одоо магадгүй 7.5-д ийм болчихлоо. Яагаад гэвэл тийм стрессинг реакцийг зөв авч чадахгүй бол хүний эрүүл мэндэд сөргөөр нөлөөлдөг. Бид нар тэр ярьж байгаа тэр хүнтэйгээ буруу зөв ярьж чад зөв ярьж чадахгүй буруу шийдвэрүүдийг гаргана ер нь эрүүл биш зүйл гэдгийг бид нар. Бага хэмжээний стресс хүний биед хэрэгтэй зүйл а хитрээд ирэхээр хэрэггүй зүйл. Тэгээ ихэнх хүмүүс өнөөгийн нийгэмд стрессийг хитэрсэн төвшөнд амьдарч байгаа тухай хэлүүлээ зөндөө ярьсан. За өнөөдрийн кофте батл энэ байна. Та юу гэж бодож байна? Та яаж өөрийнхөө стрессийн тэсвэр хатуужлыг хөгжүүлж сайжруулдаг вэ? Комент секцэд бичээрэй. Манай багийн зүгээс энэ YouTube сувг дээр бид нэр 7 хоног болгон 2-оос 3 видео оруулдаг байгаа. Дараа дараачихын цаг алдахгүй үзье гэвэл subscribe хийгээд батгаа лайк дарж өгөөрэй. Тэгээд л дараачийн видеогоор уулзцгаая. Баярлалаа.